Усыг хурлын дэд дарга, усыг хурлын эрхэм гишүүдээ. Дэлхийн нийтийг хамарсан аюулт өвчин цар тахлаас үүдэлтэй урьдчилан тооцоолоогүй нийгэм эдийн засгийн нөхцөлөлтөд уялдуулж боловсруулсан улсын төсөв, нийгмийн даатгалын сангийн төсөв, эрүүл мэндийн даатгалын сангийн төсвийн 2020 оны төсвийн дотоодхлын төслийг дагалдуулж дараах хуулийн төслүүдийг хилцүүлэхээр өргөн мэдвэллээ. Цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд, орлогыг хамгаалах аж ахуйн нэгжүүдийг дэмжих татвар нийгмийн даатгалын шимтгэл чөлөөлтийн багцарах хэмжээ энэ оны 10-р сарын 1-ээр дуусгар болж байгаа боловч цаашид цар тахлын улмаас бий болох хүндрэлтэй нөхцөл байдал үргэлжилж болзошгүй байгааг харгалзан хөнгөлөлт чөлөөлтийг онд дуусгах хугацаанд үргэлжлүүлэх зорилгоор аж ахуйн нэгжийн орлого албан дотроос хөнгөлөлт чөлөөлөх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, гайлийн албан дотроос чөлөөлөх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нэмэгдсэн үртгийн албан дотроос чөлөөлөх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, гайлийн албан дотрыг хөнгөлөх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай, гайлийн албан дотроос хөнгөлөх тухай, нэмэгдсэн үртгийн албан дотроос чөлөөлөх тухай, нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх, ажилгүйдлийн даатгалын сангаас дэмжлэг үзүүлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг боловсрууллаа. Эрүүл мэндийн салбарын санхүүжилт тогтолцоонд шинэчлэл нэвтрүүлэх зорилгоор эрүүл мэндийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, биеийн тамир спортын тухай хуулийн зарим хэсгийг хүчингү болсон тооцох тухай, эмнэлгийн хэрэгслийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон тогтоолын хавсралтад нэмэлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг дагалдуулан өргөн мэдүүлээд байна. Эрүүл мэндийн салбар шинжил хэрэгснээр иргэд шаардлага дээр эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цагаалтгүй чанартай шуурхай авдаг эрүүл мэндийн байгууллагууд эмчийн хэлбэр өвчин эмнэлгийн төрлөөс үл хамааран шударгаар санхүүжих тогтолцоонд шилжнэ. Коронавируст халдварын цар тахлаас үрдсэн сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай 7-1-2-т цар тахлын үед иргэдийн орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр заасныг үндэслэн 2020 оны 9-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөхөөр батлагдсан ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл, үйлчилгээний хуулийн зарим заалтыг дагаж мөрдөх хугацааг 1 жилээр хойшлуулж, сургууль орчимд худалдаа эрхлэгчд болон сургуулийн өдийн цаг хөтөлбөрийг түрээсийн гэрээгээр бэлтгэдэг аж ахуйн нэгжүүдэд боломж олгох тухай хуулийн төслийг боловсрууллаа. Хууль заасан тусгай зөвшөөрлийг хэлбэршүүлэх, төргийн шуурхай олох үүднээс тусгай зөвшөөрлийн хүсэлтийг цахимаар хүлээн авч шийдвэрлэх асуудлыг засгийн газар журмаар зохицуулдаг байх зохицуултыг аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төсөл тусглаа. Коронавируст халдварын цар тахлын улмаас олон улсын санхүүгийн зах зээлд үүсэж байгаа тодорхойгүй байдал, Монгол улсын төлбөрийн тэнцэл, гадаад валютын нөөцөд ирж байгаа дарамтыг нэмэгдүүлэхгүй байх зорилгоор тодорхой чадах хүрдэж нөхцөл байдал сайжрах хүртэл хугацаанд ирээдүйн сангийн хөрөнгийг төрийн сангийн нэгдсэн дансны удирдлагад дамжуулж эрсдэлгүй удирдах зохицуултыг ирээдүйн өв сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл тусглаа. Монгол Улсын Хөгжлийн банкнаас зээлийн төлбөрийн асуудлаар шүүхэд гаргасан нэхэмжлийн улсын нэмэгдэлтийн урамж банкны жилийн зардлын өсөлтөнд сөргөөр нөлөөлж байгааг харгалзан төсвийн хөрөнгийг үр ашигтай зарцуулах зорилгоор улсын тэмдэгтийн урамжийн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийг мөн боловсрууллаа. Улсын хурлын 2020 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан засгийн газрын харьяа байгууллага хоорондын чиг үүргийн шилжилттэй холбогдуулан хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, улсын төсөв, нийгмийн даатгалын сангийн төсөв, эрүүл мэндийн даатгалын сангийн төсвийн 2020 оны төсвийн дотоодхлын төслийг дагалдуулж өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслүүдийг хилцэн шийдвэрлэж өгнө үү. Анхаар тавьсанд баярлалаа. За баярлалаа. Ганнибал гишүүн. Гормын санал.